Харандааны үлгэр зохиомж. Одоо бүгдийг ксерокстдаг болсон. Оюутан байхдаа ангийн дарга байсан дорчтой бат битүүхэндээ өрсөлдөг байлаа. Наана ил гарахгүй ч гэсэн өөрөөс нь илүү болчих вий гэдэгт санаа зовнон байдаг бат ажил дээр гарснаас хойш дорчийг өгүүлж хөдөлмөрийн талбарт өөрөөс нь илүү амжилттай яв болов уу гэж нэг барагцаа авч өөрийнхөө ажилд анхаарыг байц гэсэн төлөвлөгөөтэй дорчийн ажлаар дайраадах. Хотын төвийн шилэн цамхагт байрлах доржийн ажлын газар батд том бас сүртэй санагдаад явчлаа шүү. За ямар ч байсан ороод үзнэ хөө. Найз мундаг ажилч үйл би ч гэсэн ажилдаа хэрэгжүүлэе гэсэн шүү юм бодоод доржтой уулзахаар дотгошоо орлоо. Гэтэл доржийн ажлын орчин нөхцөл батын төсөөлж байснаас шал өөр байлаа. Элдвийн хөнгөлсөн дуу чимээгээр дүүрэн олон арван принтер энд тэнд тачигнаж овор хинжээ ажлын газрын тав дух гээд байх зүйл байдгүй хуучны офисыг санагдуулна. Бат. Үгүй. Тэгвэл танайхан чи хүн болгоно нэг принтер хэрглэж золигддөг юм аа? Дорж. Өө тийм штэ. Тэнд манай сканер факсийн машинууд бас байна. Нэг болонлуу заах бөгөөд тэнд маш олон тооны тоног төхөөрөмжүүд байрлсан байх. Бат. Гү чи чинь их сургуульд байхдаа гайгүй сэрэг толготой хүүхэд байсансан. Гү тэгс одоо яасан бэ? Чи ийм олон дими зардал гаргаж явахаар зүгээр л ганц сайхан ксероксийн машин байх л болно шүү дээ. Өмбөр компьютертай дээр нь принтер, сканер, факс гэд бурхан минь танаа ажилч нь өстой хуучны техникийг агуулхаас ялгадах зөвлөгөө болоод тачээ. Дорч. Яа. Хүн болгоныг техник хэрэгслээр хангаад тухтай ажиллах орчин бүрдүүлэх тэглэе гэж бодсон чинь газар сайгүй принтер түчгнээ дуу чимээ ихтэй л орчин үүсчлээ. Гэхдээ тэгээ тэр ксероксий чинь хичнээн хүн дундаа хэрэгж болох юм. Асуудал үүсгэж явахаар гээл хүн бүрт техникийн хүрэлцээтэй байх нь чухал гэж найз нь боддог юм штэ. Гэтэл бат. Чэнэ энэ олон машинуудын чинь ажлыг ксероксийн ганцхан тоног төхөөрөмж гүйцэтгэж чадах шийдтэй тахв. Хэвлэх, хувилах, факс, сканер гэдэл. Чамд хэрэгтэй бүгд л байгаа. Орчин үед чинь байна. Сүлжээ гэдэг сайхан ямаар бүгд ажилтнуудаа холбоод бүгд ксероксийн принтер, сканер, факс гэдэл аль хэрэгтэйгээ дундаа хэрэгжүүлдэг юм штэ. Ксерокс хэрэггүй олон принтерийг ажилгүй болгож байгаа шин технологи шүү дээ хөгшөн. Дорч. Тийм бас байна. Бат. Байна аа байна. Уржигдэр би офстоо ксерокс хэвлэгч авсан. Ажилч аяандаа бүтээд офст маань чимэг зэгцтэй болоод ажилчдын хурдч тэр хэмжээгээрээ нэмэгдэж, үгүй ямар нэгэн саадл чирэгдэл гарахгүй бүр амар болсоо хөө. Дорч. Аа тэгэл магтаж магтаж авсан чинь эвдрээд сэлбэгн бас хорн олдохгүй төвөг болох байлгүй дээ. Бат. Гүтэй найз минь. Тэднийг чинь бүр албан ёсны хэрэгтэй. Буух эзэн буц хаягтай. Авсан бүх принтерүүддээ 1.5 жилийн баталгаа хугацааг дагалдуулж өгч байгаа гэсэн. Бүх инженерүүд нь Оросын холбооны улсад бэлтгэгдсэн мэрэгчлийн хамт олонтой найдвартай юм байна лээ шүү. Мөн нэмж хэлэхэд байна. Эдний принтер бусад ижил төрлийн принтерүүд дундаас хэвлэх зардал нь хамгийн бага юм байна лээ хөө. Дорж. Пэ, гоо одоо авъя. Одоо явж авдаг хэрэгэ. За яста хэрэгтэй мэдээд дуулгасанд баярлалаа хөшөө. Бат. За за. Одоо бүгдийг ксероксдөг болсон шүү дээ хөгшөө. Бат баяртай байлаа. Тэр энэ удаа өрсөлдөгч найзыгаа өөдөн дотх аргыг зааж өглөө. Дараа ижил гараанаас өрсөлдөнөө чамтай гэсэн шүү юм бодоод доржийн ажлын газраас хөдөллөө.